хурлын гишүүн хуульцсан байнгын хорооны дараа Мөнхбаатар ажил үүргийн хүрээнд цагдаагийн ерөнхий газрын үйл ажиллагаатай танилцлаа. Эх орон ард түмнийхээ амар амгалангийн төлөө бие сэтгэлээ зориулан ажилладаг олон мянган алба хаагчтай тулгамдж байгаа асуудлын талаар нээлттэй санал солилцлоо. Уг уулзалтанд улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын хорооны дараа Мөнхбаатар хууль зүйн байнгын хорооноос явуулж буй бодлого үйл ажиллагааг танилцуулж цагдаагийн алба хаагчтай үүрэг гүйцэтгэх явцад тулгарч буй асуудлын талаар ярилцлаа. Хууль зүйн байнгын хорооны сэргийлэх асуудлын хүрээнд энэ гэмтрэхтэй тэмцэх, гэмтрэгээс урьдчилан сэргийлэх за энэ ялын бодлогын асуудлууд багтдаг. За энэ хүрээнд өнөөдөр цагдаагийн ерөнхий газар цагдаагийн байгууллагын үйл ажиллагаатай танилцж үндэж байгаа ажил асуудлууд түүнтэй танилцж алба хаагчдын бас санал хүлээлтийг сонслоо. За нийтдээ 10,007 цагдаагийн алба хаагч ажиллаар гүйцэтгэж байгаа. За түүний бас бараг 3.1 орчим сая оролцлоо. За 3,000 гаруй алба хаагчид онлайнаар болоод бүх 73 байршлаас оролцож ажил хэрэгээ бас ярьлаа. Ер нь бол манай цагдаагийн албаагчд маань хуулирчсан шинжилэл за мөн одоо хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг бол тавьж байна. Түүнээс гаднаас нийгмийн баталгаа буюу энэ тэтгэл тэтгэмжтэй холбоотой асуудлуудыг бас тодруулж одоо асуулаа. За энэ чиглэлд нь тодорхой хариултуудыг өгсөн байна. Албаагчдын албаагчдынхаа бас тулгамдж байгаа ажил асуудлуудыг сонсож байгаа. Нөгөөдөө цаашдаа энэ гэмтрэхтэй тэмцэх, гэмтрэгээс урьдчилан сэргийлэх энэ ажилд бас одоо шинэ арга барилаар ажиллах, шин төрлийн гэмтрэхтэй тэмцэх түүний дотор шин төрлийн одоо гэмтрэгүүд болох кибер гэмтрэг за мөн хаш тамих мансруулах одоо бодцтой холбоотой энэ гэмтрэгүүдтэй тэмцэх энэ арга аргачлалын хувьд бол одоо төвшөж гаргаж одоо ажиллах шаардлагатай байгааг бол анхаарал татсаргууд байна. Үүн дээр хэрхэн ажиллах вэ гэдэг талаар бас тодорхой чиглэлүүд өгдлөө. За мөн нийгмийн одоо ажилтны албан хаагчдын нийгмийн асуудалд бол хууль зүйн байнгын хороо түншлэн улсын хурлаа харах цаг одоо нэгтэй болсон гэдэг бас манай ажилтны албан хаагчид төр хууль тогтоох байгууллагын та хүмүүсээс байгаа талталтаа бүрэн юм ойлголт төрсөн байх. Цагдаагийн алба хаагчид хууль эрх зүйн шинжилэлт хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг анхаарахыг хүслээ. Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны даргын хувьд цагдаагийн албаны үйл ажиллагааг илүү боловсронгуй болгох, үйл ажиллагааг хэвэн явуулах нөхцөл боломжийг хангах, цагдаагийн албанд итгэх иргэдийн итгэлийг улам бэхжүүлэх чиглэлийг дэмжин ажиллана гэдгээ илэрхийллээ. Хууль зүйн байнгын хорооны дараа Мөнхбаатар нь хууль зүйн яамны харьяа 11 байгууллагын ажил үүрэгтэй танилцж байгаа юм.